Сайн мэд санагч нараа. Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. За манай цахим хүч эдэлтгэх сургалт багш нартаа сургалтын 70% хямдрал зарлж байна. За энэ 70% хямдрал маань 100 мянган төгрөгөөс 30 мянган төгрөг болтлоо хямдарсан байгаа. За та энэ хямдралаар юу авч чадах вэ гэвэл за цахим багш.com гээд манай цахим сургалтын вебсайт байгаа. За та ишээ ороод сургалтын талаар дэлгэрэнгүй мэдээллүүдийг авч олно. За энэ сайтаас сургалтууд гээд эсрэг рүү орохоор бидний одоо сургалтанд үзэх програмууд байгаа. За тэгэхээр эхлээд видео хичээлийн програм. За энэ дээр Camtasia болон Filmora програмэд судална. За эдгээрийн аль нэгээр нь видео хичээл бэлтжиж байна. За тэгэхэд энэ видео хичээлүүдийг бэлтгэсэн жишээ хичээлүүд байгаа. За та энэ дээр дараад бид өнөөдрийн хичээлээр галактик болон нарны аймгийн талаар За гихмичлэн гэр видео хичээлтэй видеогийн дараад үзээд яг видео програмаар ямар хичээл хийж болох юм бэ гэдгийг дэс харж болно. За интерактив хичээлийн сургалт гэж байгаа. За энэ дээр Adobe Captivate, Autoclet, Storyline, Iceberg, Suite гэх мэт програмуудаар програмуудын сургалт явагданаа. За тэгэхээр эндээс хийсэн хичээлүүдийг үцхийн тулд тагтлагчийн дүрс дээр дарж хичээлээ үзнэ үү гэд. За энэ дүрс дээр дараад за эхлэх гээд за та өөрөө ингэж оролдоод үзээрэй. Зорилго, зорилт, видео хичээл гээд видео хичээл нь. Бид өнөө та хичээл хичээл за энэ дээр галактик нарны аймаг нар гээд тэгээ хүүхдүүд өөрсдөө дараад явах боломжтой. За дасгал ажил гээд эхлэхдээ зархаа дасгал ажлууд явагдана. За энийг ингээд бүгдлөөд явсны дараа зөв буруу харилцаад нь гарч ирээд за одоо энэ дээр ингээд гаригуу таалдаг юм тий. За ингээд хариулт нь буруу байна гэд. За гих мэтлэнгэр явангууд эцэст нь хариултынх нь үр дүн гарч ирнэ. Авах өнөөс авсан оноо дэд хэдөө хариуллаа. Нэг удаарлтлаа ч гих мэтлэнгэр гих мэтлэнгэр харж болно. За тэгээ хариултаа арах дуусгах гэд. За гих мэтлэнгэр ийм интерактив хичээлийн програмууд. За энэ өөр өөр програм төр хийсэн хичээлүүд байгаа. За тэгэхээр тайнтэс сонирхоод за ямар шүү бэдэг би интерактив хичээл маань бүтцэн ямар шүү бэдэг бэ гэдэг эндээс хараарай. За мөн сайтын тоглоом интерактив хичээлийн програм хийсэн байгаа. За тоглоод 50-50% боломжтой. За хоёр хөтөлбөрөөр тий өргөжлүүлээд явах боломжтой. Тэгээ сайт өргөн төлөө тоглох ч гэдэм үү. За ийм интерактив хичээл тоглоомуудыг хийж сурахыг хүсвэл манай сургалтанд хамрагдараа. Энэ бүх програмууд заагдана. Тэгээ 7 хоног сургалт явагдана. За дараагийн програм бол percentage бэлтэх presentation. Энэ бол PowerPoint дээр. За тэгээ PowerPoint-ийн хичээл татах гээд татаад за ер нь ямар хичээл явагдах юм бэ гэдгийг таар үзэж байна. За тэгэхээр ийм их хичээлийг хийж сурахыг хүсвэл манай сургалтанд хамрагдараа. За ингээ хичээлийн зорилго гэдэг яг ингээ доогор явна. Явахаар зорилт боллоо. За бото зураг, дасгал ажил, баттал, гэрийн даалгавар гэх мэтлэнгэр презентацийн чанарын хувьд за энэ зүгээр жишээ шүү. Өөр янз бүрийн гоё, чамин хийцтэй интеграфтай презентациюудыг хийж сурна. Мөн презентацийн дээр анимашн оруулаад баг зэргийн хүүхдийн кино хийх хэмжээний хичээлийг хийж сурна. За дараа интернет орчинд ажиллах програмууд Google Drive, Google G Suite гэдэг. Нэг Google Drive, Google Classroom, Google Forms, за мөн Zoom програм гэх мэт энэрийг энэ сургалтаар үзнэ. За энэ програмууд ерөнхий зүйл жишээнүүд байгаа. 7 хоногийн хугацаанд Facebook группээр холбогдоод, Meet-ээр хамт яваад
За Facebook групп дээр видео хэлбэрээр хичээлүүд маань яваад багш нар маань дахин дахин давтаж үзсэн. За Meet-ээр холбогдоод багш нарт программыг суулгаад за энэ програмуудыг дэлгэрэнгүй яаж ашиглах вэ гэдэг заавчлагыг нь өгнө. За одоо жишээлбэл ийш материалыг Google Form-д оруулсан жишээ байна. За ингээд ийм асуулт хариултыг ч юм уу те хийж чаддаг болно. За ингээд оноогоо хараад юун дээр алдсанаа хараад явна гэсэн үг. За та энэ бүх програмыг сурахыг хүсвэл манай сургалтанд хамрагдаарай. Танд амжилт хүсье баяртай.